Сайн байцгаана уу, итгэл сайхан дүүсээ. Та бүхэндээ амар амгалан, баяр хөөрөөр дүүрэн өдрийн мэндийг хүргэе. Та яг одоо манай чуулганд болж буй үйл явдлуудыг хүргэдэг амьд үгийн мэдээг хүлээн авч байна. Өнөөдөр бол бидний эзэн Есүс Христ үхлийг ялж амилсан баярын өдөр билээ. Бидний төлөө цовдлогдсон эзэн нүглийн болон үхлийн хүчийг ялан дийлсэн тэр өдөр. Тиймээс энэ өдөр бол ялагдлын биш, ялалтын өдөр. Бидний баярлах өдөр, хамтдаа талархах өдөр. За, эхний мэдээ маань юу лээ? Эхний мэдээ бол чуулганы нэгдсэн өглөөний залбирал. Өглөөг Бурхантай хамт эхлүүлэх нь өдрийг зөв чиглүүлдэг. Залбирал бол үүрэг биш, харин Бурхантай амьд харилцах харилцаа юм. Өглөөний залбирал маань даваа лаваг баасан гараг бүрийн өглөө 7-оос 8 цагийн хооронд тогтмол явагдаж байна. Чуулганы маань чөлөөлөлтийн үндэс сургалт үргэлжилж байна. Энэхүү сургалт нь хүний тухай ойлголт, харагдахгүй ертөнц, Бурхны тухай ойлголт, аврал гэсэн дөрвөн хичээлтэй. Амьдралын амин чухал асуултуудад хариулт авч Бурхныг таньж мэдэхийг хүссэн хүн бүрийг даваа гарагийн орой 18 цаг 30 минутаас чөлөөлөлтийн үндэс сургалтын харагдахгүй ертөнц хичээлд хүрэлцэн ирэхийг урьж байна. Чи нээрээ эдгэрлийн баяр хөөр хөтөлбөрт сууж ирсэн үү? Тэгэлгүй яах вэ? Эдгэрлийн баяр хөөр хөтөлбөрөөс үнэхээр чухал олон зүйлсийг суралцдаг шүү дээ. Тийм шүү. Зүрх сэтгэлийн дотоод эдгэрэлд Христийн хүчээр хөтлөн чиглүүлдэг энэхүү хөтөлбөр нь ирэх лхагва гарагт 19 цагаас 7 дугаар алхам буюу залруулах хичээлээр үргэлжлэх болно. Үүрэг хариуцлага мэддэг хүнийг сайн аав гэх байх даа. Мэргэн ухаантай сайн хүмүүжүүлэгч. Өөртөө гэр бүлдээ хүүхдүүддээ хариуцлагатай аавыг сайн аав гэж хэлнэ дээ. Гэлтэй үлгэр жишээ болж байгаа. Өөр ихээр засч чаддаг. Гэр бүлдээ хайртай хүнийг хэлдэг юм болов уу? Аав болох бэлтгэлээ ерөнхийдөө аавын сургуулиас авсан. Манай аавын сургуулийн маань хаврын сургалт энэ 4-р сарын 10-ны баасан гарагт 18:30-аас эхлэхээр болсон. 18 нас хүрсэн насны хязгаар байхгүй, өөр итгэл үнэмшилтэй хүмүүс ч гэсэн хамрагдах боломжтой. Нийт эрчүүдийг энэ сургалтандаа идэвхтэй хамрахыг уриалж байна. Тэгээ мөн эмэгтэйчүүдэд бас хандаж та бүхэн залбирлаараа дэмжээрэй. Энэ сургалтанд таны нөхөр аавууд Христ итгэдэггүй байсан бас хамрагдах боломжтой шүү. Тэгээ та бүхэнд сайн сайхан бүхнийг хүсье. Сайн аав, сайхан гэр бүл. Махбодоор дамжин мөхөс болсон хуулийн хийж чадаагүй юмыг Бурхан хийжээ. Нүглийг шийдэхийн тулд өөрийн хүүг нүгэлт махбодтой адил байдалд илгээн махбод дотор нүглийг ялалжээ. Тиймд эдүгээ түүний цусаар зөвтгөгдсөн бид тэр тусмаа түүгээр дамжин уур хилэнгээс нь ч аврагдах болно. Учир нь тэр амиа үхэл рүү асгаж нүгэлтнүүдийн хамт тоологдсон юм. Олонний нүглийг өөртөө авч гэмтнүүдийн төлөө зуучилсан юм аа. Тиймээс хэн нэгэн Христ дотор байвал тэрээр шинэ бүтээл мөн. Харагтун хуучны өнгөрч шинэ болсон байна. Өнөөдөр бол бидний баярын өдөр. Бидний их эзэн амилсан өдөр. Тэр амилсан учраас бидэнд итгэл найдвар ирсэн. Тэр амилсан учраас бидний амьдрал илүү утга учиртай болсон. Тиймээс өнөөдөр их эзэн бидний төлөө үхлийг ялан дийлсэнд хамтдаа баярлацгаая. Амьд үгийн мэдээнд анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Амилсны баярын баяр хөөр, амар тайван та бүхэнд минь бялхам дүүрэн байг ээ.